Байна уу? Байна уу? Оо, байна. За, сони юунд ах? Чи хаана байна? Би энэ төмөр замд л байна, яасан? Аа, за. За. Та хаагуур байгаа? За, уулз гараад ир. За, яг хоёлаа одоо би таныг санааг ойлгож байгаа зүйл. Гэхдээ хаана очих юм, би яваад очъё одоо. Хаана очих юм бэ? Би яваад очъё. Чи наана байж. Би чамд нэг хүү явуулаад, тэгээд чи чамайг надад чи аваад ирэх байх. Хүй, та ч одоо ямар яах ч байгаа юм? Зодуулах нь уу, алуулах нь уу? За, чи наагуураа байж. Гэхдээ би зүгээр өөртөө чи шууд уулзчих идэх үү? Чи хүн амьтан элдэв хангай юмд орооцолдуулаад яах вэ? Болох уу? Чамтай нэг уулзах ямар ч хэрэг байхгүй байна. Чи зүгээр нэг хоёр хүн очиод уулзчих нэг юм. Би чамтай уулзаж яах вэ? Тэгээ уулзах гаагүй бол одоо залгааж яах гээд байгаа юм? Байж байгаа. Байна уу? Байна уу? Байна. Төмөр замын нөгөө Баянгол дүүргийн баруун талд чи нэг очиж байж байгаа чи. Нэг хүн явж байгаа. Үгүй, би тэгж өөртөө чинь уулзна уу гэхээс биш өрөөл хүнтэй уулзаад байх нэгдүгээр тийм надад шаардлага байхгүй. Би тэр хүмүүстэй тийм асуудал байхгүй. Байна уу? За, би 10 цаг чам дээр яваад ирчихье за юу. Чи байгаарай тэгэхээр орой. Үгүй ээ, би одоо тэгж таны хүлээгээ сууж байдаг одоо тийм гэж ямар юм байсан юм бэ? Би зүгээр өөр чинь ганцхан юм хэлье за юу. Би 10.